За ер нь хэд хэдэн нөхцөл байдлаас бас энэ замын ажил тодорхой хугацаанд тоошилчих. Нэгдүгээрт мэдээж одоо гүйцэтгэж байгаа байгууллага аж ахуй нэгжээс самарч байгаа. Хоёр дахь нь бол энэ бол бас үндсэндээ манай босоод энэ дэлхийн нэлээд одоо өндөр нэгтралтай айл өрх аж ахуй нэгжүүдийн нэгтралтай энэ зам. За мэдээж өөрийнх нь одоо хуучин замын суур нөхцөл байдал бол нэлээд хүндрэлтэй байсан. Одоо сая бид нарын яг одоо энэ дээр бараг зогсож байгаа энэ хэсэг 440 м суур бүх одоо давхаргаа авч энэ доор бол үндсэндээ намгархуу одоо юм байсан. Би өмнө нь одоо 7 өдрийн өмнө 14 өдрийн өмнө эрэхтэй ч гэсэн нийт эрэгдэд бас мэдээлэл болгож өгч байсан. За энэ бол бүхэлдээ одоо үндсэндээ 1/4 нь бол бүтэн суур сольсон. За 3-ны нөхцөл бол цагаагаарын байдал байгаа. Тэгэхээр би бол ялангуяа энэ дарихийн орчимд амьдарч байгаа нийт иргэдтэй бол бас хүлээцтэй. Мэдээж одоо бохимдал байна. Хичээлийн шинэ жил эхэлсэн. Хүлээцтэй байгаад бол талархаж байгаа. Яг тэгэхээр бид нар өнөөдөр хичнээн бохимдж байгаа ч гэсэн маргааш одоо үндсэндээ шинэ одоо замаар зорчихно. Тэгэхээр одоо энэ өнгөрсөн одоо хугацаанд алдсан ажлаа бол бас нөхөж ажиллах ийм одоо зорилготойгоор би одоо бүх одоо хариуцж байгаа зам автозамын хөгжлийн газар гүйцэтгэгч байгууллага за дээр нэмээд дэмжлэг болж одоо замын хөдөлгөөн зохицуулалт цагдаагийн байгууллага за дээр нь аюулгүй байдлыг хангах үүднээс бол нэмэлтээр онцгой байдлын газар за нийслэлийн цагдаагийн удирдах газар бүхэл одоо байгууллагуудад бас чиглэл өгч ажиллаж байна. Өнөөдөр ингээд нэгтгэхэр хоёр талын одоо ягуу хүний зам үргэлжлээд хийгдэн. Тэгэхээр аюулгүй байдал бол 100% хангахдаггүй. Тийм учраас энэ орчимд амьдарч байгаа иргэдтэй бас аюулгүй байдал ангаараа. Дээр нь хичээлийн шинэ жил эхэлсэн байгаа. Энд одоо сургууль байж байна. Тийм учраас хүүхдүүдийнхээ одоо аюулгүй байдал, иргэд маань зорчиж байгаа иргэд маань ч гэсэн энэ аюулгүй байдлаа хангаж ажиллах ийм одоо чиглэлч нь өнөөдөр одоо зөвхөн асфальт очиж байгаа машин 10 гаруй одоо машинаар нэмэгдүүлж байна. Эндүүний машин нэмэгдүүлж байна. Аж ахуй нэгж бол бас сэтгэл гаргаж байна. Тэгээ мэдээж өнгөрсөн хугацаанд саяны хилдэг нөхцөл байдлуудын улмаас бол хойшилсан энэ цаг хугацаага бас нөхөж ажиллах ийм одоо зорилготой ажиллаж байна. Өглөө 6 өнгөрөөгөөд 7 өнгөрөөгөө 8 өнгөрөөгөө ч гэсэн үргэлжлүүлээд эндээ одоо яг энэ одоо нөхцөл байдлаа үргэлжлүүлж 3 хилжээр ингээд ажиллаж байна. Тийм учраас иргэдтэй бас хүлээцтэй шинэ замаа хүлээж авах ийм одоо нөхцөлтэйгээр бүгдээрээ энэ маргааш тавдах тэгээ хагас бүтэн сайдрыг ямар ч үйлсэн тэсэж гараа. Тэгээд хойтлын үлдэж байгаа 800 м бид нарт давуу тал болж байгаа. Суур маш сайтай. Уулархаг одоо бүс. Тийм учраас өнгөн дохоргыг бол хуучин замыг уулахгүй маш сайн зам болно. Тийм учраас одоо хоёр дахь хилж буюу 800 м-т бол бид нар маш хурдтай одоо ажиллаа үргэлжлүүлэх бүрэн болцдог. Тийм учраас дарихийн замыг одоо маш ойрын хугацаанд нэг ийм л одоо байдалтай ажиллаж байгаа. Тэгээ мэдээж одоо хэд хэдэн зам байна. Зайсангийн одоо зам бол хамгийн гол нь зайсангийн замыг иргэд маань маш сайн ойлгох хэрэгтэй. Өнөөдрийг болтол төвийн шугамар бид нар цэвэр усаа авч чадахгүй байгаа бүс шүү дээ. Хамгийн одоо магадгүй өндөр зэрэглэлийн одоо сууцнууд байгаа хэрнээ тэр одоо орчмондөө үүдэг гүний хутгаас авчих. Мэргэжлийн аналтын ерөнхий газар, нийслэлийн мэргэжлийн аналтын газар маш олон дүгнэлт гарч ирсэн. Өмнө нь хордлогч гарч ирсэн. Тийм учраас энэ ялангуяа цэвэр ундны усны аюулгүй байдал гэдэг бол Монголын үндэсний аюулгүй байдал. Монгол улс. Тийм учраас энэ очиж байгаа ажил бол зөвхөн зам сольж байгаа юм биш. Харин ч бүр замын салбарынхан энэ одоо цэвэр ус аваачиж байгаа энэ хоёрт бол зөрчил үүсэж байгаа. Үндсэндээ 2 жил болж байгаа зам зарим хэсэгтээ бол одоо хуулагч одоо суурнд нь дулаан цэврийн одоо хоолоо дахиж бол энэ зам хуулах хуулахгүйгээр үгэн хийх ийм одоо технологи байгаа. Арамсалтай тэгээд бас яг энэ одоо хичээлийн шинэ жил эхлэхдээ бас зэрэгцсэн бухимдал үүсгэж байгаа. Тийм учраас ялангуяа тэр орчмын амьдарч байгаа иргэд маань маш сайн ойлгох хэрэгтэй.
төвийн шугамнаас цэвэр одоо ус очиж байгаа, дулаан очиж байгаа. Тийм учраас бас л одоо би одоо хэлмээр байна. Аж ахуй нэгжүүдийнхээ дээр нь энэ одоо хариуцж байгаа байгууллагуудынхаа өмнөөс улсын төсөвт суулсан нэг талдаа маш чухал одоо хүний эрүүл аюулгүй орчныг бүрдүүлж байгаа ийм одоо ажил. Тэгээд зам одоо бөгөлрөл яг энэ дүгжрэлтэй холбоотой өхөмдлүүд их байна. Тэгээд иргэд маань бас энэ дээр хүлээцтэй байхыг хүсэж байна. Нэгдүгээр зам дээр чанарын асуудал ярьж. Чанартай байлгахын тулд энд ачаа тээврийн автомашин, хүн даацсан машин явдаг учраас геолог геодези хийгээд үзэнгүүт эхний 440 м хэсэгтээ сул юм шавралыг хүсэж ирсэн. Тэгээ энийг бид нар татвар төлөгчдийн мөнгийг өргөө зардал болохгүй тулд ер нь одоо энэ суурийг сольёо гэд суурийг сольж одоо хуцаа алдсан байна. Тэгээ энэ хуцаа алдж байгаа хуцаа бид нар чанар дээр л хэмжиж байгаа. Бид нар 1-2 хоног 7-8 хоногийн хугацааг бодож чанаргүй үйл биш. Яг судалгаа шинжилгээтэй үзчихээж одоо болохгүй хэсгийг нь бол бид нар цементээр бүрчилсэн суур, уулын бүтсэн чулуу үүдгийг хийгээд ингээ явж байгаа. За энэ нэгт ингээд удсан шалтгаан энэ байгаа шүү. За хоёр дахь шалтгаан бол сүүлийн 2 хоног нэг өдрийн запастаа бас нэг өмжсөн бороо гэдэг ингээд 3 өдрийн бас дараасан бороо орсон. Тэгээ энэ 3 өдөр шүнгөө орсон бороонд бид нар яалчгүй одоо зогсолт хийх шиг аргагүй. Тэгээ технологийн 3 малдахгүй до зогсолт тэгээ маргааш нар гарлаа гэхэд шууд одоо хүчлээд ажил эхэж болохгүй. Ягаад гэвэл одоо газар хөрс маань өөрөө чийхтэй байгаа тийм ээ. Ерөнхийдөө одоо энэ 8 сард бол 6 7 8 сард бол 10 орчим 15 орчим хоног нь дандаа боруултаа байлаа шүү дээ. Тэгээ энэ дээр бол технологийн 3 малдахгүй бол бид нар зогсолт хийж. Аа дээрээс нь тарихийн зам дээр бол хуучин 7 шүрдүүдэг байсан. Одоо бид нар 21 шүрдүүдэг хийж байна. Энийг хийхин тулд бас нэг цаг хугацаа орж байгаа. За дээрээс нь ээл ачлах хийж өгч байгаа. Ээл ачлах маань одоо бороо ус орсон тохиолдолд асфальтны доогоор ус хавж орохоос одоо урдсан сэргийлсэн юм давуу чанар байж байгаа. Тэр энэ хашлаг аваад шинэ ээл ачлах суулгах, за саяны борооны усаар 21 шүүрт тугыг нэмэх, за саяны 440 м суур солих гэдэг энэ ажлууд дээр хугацаа алдсан. Дээр нь бас бороо ороод ингээд цаг хугацаа алдсан асуудал бий. Одоо бид нар ингээд хүчтэй ажил хийцэн байгаа учраас бид маань төвчлөлтэй хийж байгаа. Бид удахгүй одоо бүх хүч нөөц болцоо ашиглаад ингээд нээ нээ гэж хэлдэг. Тэр одоо эрд маань энэ хавийн эрд маань аюулгүй байдлаа сайн хангаарч, хүмүүстээ хараагүй битгий өгөөч. За мөн сухтуу хүчин усууд их явж, тэр усуудаа бас ингээд ахитын ууж ял гэж одоо уриалмаар байна. Энэ техникийн дагуу бас ослоор болох юм шиг өндөртөө бид нар хаабын инжтэй бүх инжтэйгээр ажиллаад явж байна. Das ist aber auch so.